Opening the first match with a new lineup bolstered by fresh talent, the air was thick with a unique atmosphere, a blend of high expectations and undeniable pressure. With a firm conviction for victory, the team's excitement at its peak, and pride in their hearts, the reborn Central Stallions FC is finally unveiled. За хийх төлөвлөлтөд шинэ лиг эхлэж байна. Тэгээд анхны тоглолтоо шинэ бүрэлдэхүүнээр хийх захтай айгүй догтлолтой байна. Тэгээд эхний 3 оноо аавна гэдэгт бол итгэлтэй байна. За одоо тоглолт эхлэх гэж байна. Тэгээд тоглолтын өмнөх багийн уур амьсгал маш гоё байна. Тэгээд болохоор бид нэр тоглолтондоо бүх дасгалжуулагчдаа хэлсэн тоглолтыг гаргана гэдэгт итгэлтэй байна. The new team begins. All the time they've spent building up has led to this day. The opening day has finally arrived. Their true worth will be put to the test now. 3 points today. 3 points. Lucas, 3 goals today. 3 goals. Believe me, bro. 3 goals, Lucas. He goes and change. 最初の試合はめっちゃ緊張する。どんなリーグでもどんな国でもやっぱり一発目はめっちゃ緊張するし、なんか相手右サイドが弱いから左から攻めろみたいな監督が言ってたから、ちょっと期待されてるなっていうので余計にちょっと緊張するけど楽しみ、めっちゃ楽しみ、期待に応えないとクビされちゃうから。Шүүгчтэй мэрж чадахгүй шүү заяа. Шүүгч яаж шүүгч билээд юм ярихгүй шүү. Ito юм ярихгүй шүү. За юу юм ярихгүй шүү. Not so much referee. Not talking referee. No. This is very good. Fine. Okay. It's very hard, you know? Маш баяртай байна. Лиг эхэлж байгаа утгаараа маш баяртай байна. Эхний тоглолт. Биш тоглолт болгож чухал. Яг тоглолт болгол дарамттай байдаг. Тэгэж хожихын төлөө гарч байгаа учраас. Тэгэхээр яг тодорхой хэмжээний бас тамирчтай бол дарамт болохгүй. Тэгэхээр асуулжуулагч нар бол тэгэж хожихын төлөө хэмээх. Дарамт яг баг өнөөдөр болгож чаддаг юм аа. За багийн хувьд бол бүгд бол тоглоход бэлэн байгаа. Мэдээж гарааны бүрэлдэхүүн төлөө бүгд бол тэмцэж байгаа. Багийнхандаа их баяртай байна. Мэдээж бид нар бол өсөлтөгчөө хөндлөж байна. Тэгээд бид нар илүү их тийм өмбөг барьж тоглохыг бодож байна. Өсөлтөгчийг тий. Одоо их зүйл төлөвлөж юу яаш вэ? Төлөвлөгөө яг түрүүнийхээ ярьснаар дундаасаа эхэлнэ. Тэгээд хоошоо өгөх юм бол шахна. Тэгээд буцаад дундаасаа болно. Тэгээд боломжтой урагшаага аль болох өмгөө хадгал шаардлагагүй битээ тийм дэмий алдаа хий. Хөнгөө аль болох илүү барьж тоглох. Тэгээд битээ шүүгчтэй. Тэгээд асуулчих. За ярих юм бол тэгээд хооронд ярихгүй. Having won the opening match by default against their opponent, they entered the second match. Their opponent was Hoved Broncos FC. За тоглолтын дундуур бол хоёр огийн шилжилт хөдөлгөөн. За ингээд өнгөрсөн өдрлийн за төмжрал бүгдийг тасаллаа. It was a smooth start, but the opponent took advantage of a momentary lapse in concentration. The opposing team scored the first goal within the first 10 minutes. It happened in an instant, leaving the bench stunned.
However, the player quickly changed his mindset and began to move forward. There was no hesitation in his eyes. Хүлээж авч хараахан чадсангүй. Лукас хаалган цогтоо. Гол! The ace immediately tied the score with a goal. With fluid passing between him and the captain, he bewildered the opponent and scored a magnificent goal. Салгасан. Хоёр тоглогч байгаа. Их гоё харгаллаа одоо тэгээд. Тоглогч нэлээд юу тулчлаа да сая хоёр талаасаа. Despite the opposing player committing a foul, Marcelo was given a yellow card for stealing the ball and being brought down. Хамгаалагчийн бие доогоо нэлээд Тоглолч зөндөө ингээд амар удаан тоглож штэ. Тэгж ганцхан мөн сумна гэж юу гэдэг юм. 2 3 гол орлоо. Бид 2 гол орлоо. Тэрс яагаад шаарч юм? Хоногт. Яаж? эрэхтэй тохоо. Хүн харин эрэхтэй чи ингэж иргэн гэж байхгүй. Тэр чи хараад өөрөө амжихгүй мөр явж орж штэ. Тэр хүн чи амжихгүй араас нь хурж иж байна. Албаар очиж штэ. Тэгтээ өгсөн штэ. Би яа манай хүн шаргаж байгаа. Тэгээд гайхах нь амын бол. Аюултай яг юм. Аюултай. Тэгээ ингэж тоглохгүй ингэж гараа ингэж үрж тоглохгүй юу. Өндөр намын харьцаа. Тэр хүн чи ингэж орж албаар шаагаагүй штэ. Тийм санаа албаар удаан. Why yellow for me? Why yellow for me? Huh? Oh my god. Maybe after lose, but more important is second, I think. Okay, sometimes miss, but it's more important is to middle, I think. Second ball, you know? I know. And hard. Maybe, I think, yeah, see, I think. Ятарч юм уу? Аргагүй шүү дээ. Ийм удаан тоглолч бид нар яаж яах вэ? Бид нар айлгай темпер тоглоод байна шүү дээ. Бид нар өөрсдөө темпер тоглохгүй шүү дээ. Бид нар чи хавар удаан тоглохоор бид нар дагаад удаан тоглоод байна шүү дээ. Бид нар удаан тоглохмооргүй шүү дээ. Хурд тогломоор байна. Бүгдийг аягүй удаан чинь бид нар. Хурдан урд шилжүүлээд хурдан урд явмаар байна. Тэгээ өчигөө пасс үуч юус болохгүй шүү дээ. Зарим үед шууд давуулмаар их юм. Араасаа шууд араа. Opponent line too high. Stop like this. We no need pass here. Direct long play. Би заавал төгөөж биш хэрэггүй шүү дээ. Араасаа Марсело юм Бекнам хоёр давуулах байхгүй юу? Өнгөтэй гам чинь. Би манайх зүрдөө тийм боломж шүү дээ. Айл чигээ зогсож айл ямар ч удаан биш удаан. Амар удаан биш гэдэг. Заавал бид нар ингэж гарах шаардлага шууд давуулаад цаана өгөх шалтгаан. Тэгээ хэлээд төв хэлээд шүү дээ. Битгий ийш очил та энийгээд өөрийн тоглолт та нэг энднийгээд хоёр марлаараад энэ зогсож маш их байдаг. Энэ зогсож ил доо. Аргалж гарч чиний үн чи орчихмоо чамд өглөө чи яваад зогсно шүү дээ. Энтэй зогсон гэж шүү дээ. Бид нараа амар паслаа сайн орж чадахгүй шүү дээ. Тэгэхээр зүгээр зарим үе цаана унгаал та. Тэгээ шахил та. Заавал ингээд эндээс авчаад хүнд өгөхгүй тэгээд зарим үе жоо эрт хэрэгтэй, сонголтоо эрт хэрэгтэй шүү дээ. Өөр юм аа явахгүй. Эсрэг багч манайхаг бол бэлтгэл нь формонд ороогүй байгаа учраас зоондоо зогсоод удаад байгаа байхгүй юу? Хаалгач нь эхлүүлэхгүй удна, алдаа гаруул удна, хажуугаас гаруул удна, бүгдээрээ алхам. Одоо 2 дугаар үеийн 10 минут, 15 минут тоглоод наадвал чи алхах нь бүр их алхах нь. Ойлгож байна уу? Тэр бол манайх бөмбөгөө барих хэрэгтэй байна. Гэтэ ингээд нэг энэ хавцаа ингээд 3 пассны доктор бөмбөгөө битгий алдтаа. Болохгүй буцаагаад дахиад эндээ эзэмшилтэй. Баяр свич хийгээд баяр ингээд уралдаад халбгүй шүү дээ. Бөмбөг алдагдах гэдэг барьчих л та. Тэгээ үрээд ирэнгүүт нь ханах пассыгээ гараад ирнэ, хувилбарыгээ гараад ирнэ. Тэгэхгүй ингээд энэ ганцаараа хуйлнаа би заавал уралдаж гарах ёстой гэж. Ингээ мөргөлдөхгүй л уралдаж гүөх гэж. Тэгвэл уралдаж гүөх албагүй шүү дээ. Тэгээ чиний хараа эндээс
Бүр энэ хойноос чи хэд зогсцоо хамгаалж яаж хамгаалах шиг энэ пас чам руу ингээд ирчихсэн байл ийм хөлчиж байгаа байхгүй юу? Чи энэ зогсож байгаад ингээд авчих юм бол чи энэтэй тоглоно, энэтэй тоглоно, өөрөө туугаад орно. Энэ үн чи чам руу ирэхгүй шүү дээ. Ингээд өвчин хитрхи хол ингэж нэг нэгээрээ зогсчод байгаа байхгүй юу? Би үүндээ туслаад хөнгөө бариад багтаа байлгаах юм бол наадах ч удахгүй ядраа дууслаа. Тэгээд дууссан хойнонд жиггэд дуртай юм аа шүү дээ. Ойлгож байна уу? Өөрснөө тэр болттой өөрсдийгөө зовоогод л та. Зүгээр ингээд easy өгөөд хурдан нэгтэл өгөөл явчих юм дээр юугаа алдаад байгаа байхгүй юу? Өөрснөө алдаад тэднийд боломж өгөөд цагийг гаргаад хажуу тишээ гаргаад айлын темпээр тоглоод байгаа байхгүй юу? Манай хурдан пас. Мяга пас хийхдээ. Тэгээд айл ингээд дуусаа штэ. We're capable of so much more. The coach's voice, clearly dissatisfied with the first half's performance, echoed through the locker room. What kind of performance will they show us in the second half? Аранжгүүрээр Исава хөдөлгөөн дамжуултыг өгсөн нэг бол татгалаа ойж гарч ирсэн мөн би Лукас Карвалио асан дамжуултыг өгсөн. За мөнх бол дурагшаа гарч ирээд за аюул тарих эвгүй нөхцөл рүү өгчлөө хаалган Тацуя зогсон гол. За ховдын үлгүүд клуб багийн үнэгээр тооргуул. За мөнх бол дурагшаа гарч ирээд хайлт хүрээд за Лукас дамжуулсан юм байна. Ингээд Тацуя хоосоо хаалганд эвлэгхэн гэгчин зохио тоглолтын дооны харьцааг 2-1 болголоо. За энд мөнх болон Хирото нар хоорондоо ойлголцоогүй юм байна. За энэ өнцгөөс бол үнэхээр гоё харагдлаа. Харъя. За хадган дахиад Тацуяг олдчихлоо. За бүр New signing Tatsuya, who came on as a substitute, scored 2 goals right away, putting the team ahead of the opponent. за үнэхээр гоё дамжуулт олжээ. Тацхүрдэн. Лукас Карвалио түүнийг хамгаалж байна. Өрнөх баяр гоё дамжуултыг өгсөн Юки тоглолтын дооны харьцааг 3-2 болгочлоо. За ховдын үлгүүдийн гоё довтлогоо байлаа. Анзаарах муутай байгааг ашиглаад Юки тоглолтын дооны харьцааг ойртуулж байна. За өрнөх баярын дамжуултыг автаарай. Ямар нэгэн отон тоглолт бол байгаагүй. За түн жаргал суусан учраас Үлзий багийн ахлагчийн тооцоолт тоглож байгаа юм байна. Үлзий дамжуулалт ойж гарч ирсэн мөнгөний нэмсэн за 50 гол олцлоо. They conceded 1 goal afterwards, but scored again from a corner kick, extending their lead to 4-2. Үлгөө ихлээр зогсон юм байна. Шилдэнэж нөгөө болж. Наагур шууд оролч. Эрдэн бэлгийн оронд, Бицуакийн оронд, Хотын оронд. 4-1. Үрж мөрөө бол. Лукас өгч байгаа шүү дээ. Чи тэр хүн саруулт 2 хүн аав. Хойно. Мэдээж хамгаалж байгаа юм чи хойно л авах. Урд авах юм уу? Юу яах вэ? Тэр шиг бэлтгэлтэрийг бол одоо болж игэл хойно буруулах болоод байна. Дүлгөөнийг өгшин явуулаад, дүлгөөнийг өгшин явуулаад чи жоо гол руу эсвэл дүлгөөний гол руу чи шугамараад. Тэгээ саруулж байгаа. Төвөө бэлэг хоёр шиг. Чи гол. За энд 3 давхар солилцоог гадмагнаа дасгалжуулагч оруулж ирэхээр болж байгаа маань. Саруулт төгс 3 орж ирэхээр боллоо. Үлзийод Эрдэн бэлэг Сүүлийн минут дуусчаад хэлөө. Бараг дуусчлаа таа. In the final stages of the match, they controlled the game comfortably until the final whistle blew. While the performance wasn't perfect, they ended their first match of the season with a victory. Саруулын дүнхэн малтарсаа гэдэг. Камера. Ее. Тоглолт яг үр дүнд бол сэтгэл хангалуун байна. Бид тэр хожлоо. Тоглолтын хувьд бол яг бид нар засаж болох хэмжээтэй байна. Plan is like тоглолтын төлөвлөгөөр ихэд явсан. Тэгээд
Мэдээж эхлээд гол алдсандаа ер нь бол тоглолтын төлөвлөгөөр явсан. Гол алдахад бол нэг юм бодоогүй. Тоглолтын дундуур бол би жоох илүү сэлгээгээр залуучуудын тоглолтыг жоох өөрчлөж бодсон. Тэр нь үр дүнгээ өгсөн. Яг хоёрдугаар нь илүү тийм товтлооны тоглогч нар их оруулсан. Тэдний үр дүнгээ өгч Тацуя 2 гол хийлээ. 58-1 гол сэлгээр орсон хүмүүс нөлөөгөөс үзүүлээ гэж харж байна. Мэдээж аруулаа тэр сэлгээ дууссан. Тэгээд нэг тоглогч маань гимтээд бид нар аруулаа тоглохоор болсон. Тэр үед гол алдаагүй сайн тоглож чадсан тал баяртай байна. Тоглолтод сайн болсон зүйл нь бол бидний илүү тоглоом дээр илүү сайн байлаа. Яг нь тааруухан сайжруулах зүйл бол бид нар хамгаалтаа илүү сайжруулж 2 гол алдсан учраас хамгаалтаа илүү сайжруулах хэрэгтэй гэж харагдлаа. Тэгээд дараагийн тоглолт бол мэдээж өнгөрсөн жилийн авраг Falcons-тай тоглолт биднээс сайн бэлдэх хэрэгтэй санагдлаа. Хамгаалтан дээр ажиллах хэрэгтэй юм шиг бид санагдаж байна. Сая хамгаалтны дутуу байдлаас болоод 2 гол орсон. Айлын 2 гол бол тийм сүйдтэй сайн гол бол байгаагүй. Хамгаалтын алдаанаас болж 2 гол орсон гэж бодож байна. Тэгээд тоглолтын хувь тамирчны хувьд манай багийн ер нь first эхний тоглолт байсан. Тийм болохоор заавал хожино гэдэг. Тэгэхээр нэг гол алдаад эхний үе заавал тэнцээ ч юм хожиж гарч ирэхин төлөө байдгаа зөвлөсөн та. Энэ тоглолтын бэлтгэлийн үед бэлдсэн юм аа биднес яг сайн бол гаргаж чадсангүй. Гэхдээ яг багийнхаа хувь тамирчтай уулз чадвал тоглогчтой уулз чадвараа эхний 3 хоног авсандаа баяртай байна. Game. Yeah. After the game, a team celebration was held. The battle has only just begun. In this long season, the real battle starts now.